Дурсамжаар амилж, дурдтгалд мөнхөрөх хайрхны сургууль. Архангай аймгийн хайрхан сумын ерөнхий боловсролын сургуулийн түүхт 100 жилийн ойд зориулан бүтээв. Алдартан суутны өлгийн нутаг Архангай аймгийн хайрхан сум 20 дугаар зууны ихэнх үед үндэсний эрхчлөө болон ардын хувьсгалын өмнөх он жилүүдэд хоёр хувилгаан 20 гавжтай нутаг хэмээн алдаршиж, тухайн үедээ бурхны шашны томоохон сүм хийдүүдтэй эрдэм боловсралтай олон хүн байжээ. Улмаар 1921 оноос Монгол улсад орчин цагийн боловсролын салбар хөгжиж, нийслэл болон аймаг сумдад сургууль байгуулагдаж эхэлсэн бөгөөд Архангай аймгийн хайрхан суманд 1926 онд 2 гэртээ 8 шавьтай Цунхайлан уулын хошууны бага сургууль үүдээ нээж Галаанбадраас нь түүхтэй. Хошуу ноёны ивэлдор орон нутгийн зардлаар байгуулагдаж, намсрын байсын удирдлагад шир базар хэмээх багштай даваа, дэмбэрэлж сүрэнхүү дулам зэрэг сурагчдтай хичээлж эхэлсэн байна. Үүний дараа 1936 онд нутгийн ардуудын хөрөнгө тусалцаатайгаар сайн дурын зуны танхим сургууль гэж хүний голын бөөн бургас орчимд нэг жижиг байшин 10 орчим гэртээгээр үйл ажиллагаагаа өргөжүүлж байсан баримтчман архивын материалд тамгалагдсан үлджээ. Зуун жилийн өмнө бидний өвөг дээдсийн өрдөж асаасан эрдмийн галыг бөхөөлгүй улам бадруулан мянган хүүхдийг гэрэл тэрээдүйд хөдөлсөн нь үе үеийн багш сурган хүмүүжүүлэгчид захиргаа үйлчилгээний ажилтнуудын нөр их хөдөлмөр зүтгэлийн үр дүнд өнөөгийн өнгө төрхийг олсон билээ. Хүүхдийн байгууллагын гол зорилго бол хүүхдийг элбэг баян оюун бэлэгтэй, цэвэр ариун ёс суртахуунтай, эрүүл чирэг бие балдартай иргэн төлөвшүүлнэ гэсэн юм зорилготой. Энэ зорилгын төрнөөс хүүхдүүдийг багаас нь малчраас нөгөө арвтын, салааны, тэгээд дараагаар нь бүлгийн, багийн, тэгээд бүлэгмийн гэж тийм зохион байгуулалт байдаг. Би одоо заавал дүүрэн хүүхдүүдэд суулгачаад яхад манай багш ороод гайхаж байсан баг. Одоо бид нар 30 хүнтэй хүүхдтэй гिचэл заахад хожигнуулж яхад чи яагаад 3 угаар нь оруулаад суулгачаад чимээгүй байлгаж чадчихна гэж. Тэгээд бид нар чинь бас тодорхой хэмжээний арга заалгадаг арга барил биш шүү дээ. Тэр арга барилаараа хүүхдийг хүмүүжүүлжсэн. Тэр хүүхдээр хүмүүжүүлнэ гэдэг бол маш их том одоо үйл ажиллагаа байсан юм да. Одоо өнөөдөр бол хүүхдийг тэгж хүүхдээр нь хүмүүжүүлэх ажиллагаа нэлээд хоцрогдож байгаа юм гэж байна. Хүүхдийнхээ дунд их төлөвшдөг, бизнесээ их суралцдаг. За тэгээ гэр бүлийн хүмүүжил бол жохол. Тэгээ заавал сургууль эцгэхэд сүүлийн үед нэг даалгаад байдаг. Дарамт толгойд байгаа байдал бол бас их буруу. Эцэгчүүдийн үүрэгэл дуурайнд бол чухал юм байгаа юм даа. Би 1969 онд улсын багшийн дээд сургуулийг төгсөөд тэгээд 2-3 суманд ажиллаж байгаад хайрхандаа 33 жил ажилласан. Энэ хугацаанд олон арван шавнар төгсгсөн бөгөөд тэднээс одоо улс аймаг та сумандаа алдартай шавнар асман одоо олон хүн ажиллаж амьдарч байна. Тэр үеэр нь хамт олон гэдэг нь дандаа л нэгнийхээ төлөө нэгэн нийтийн төлөө тийм зарчимдаар ажилдаа маш махруу шургуу тийм байсан да. Сургуулийн багштай ажил ер нь сайн хийнэ. Ялангуяа хамгийн том ажил нь сургууль бол өөрсдөө төлөөгээ бэлдэнэ. Тийм учраас багш нар том ангийн 1-4-5 хүүхдийг аваад нэг баг болоод ингээд цөмөөрөө 15-аас 20 куб метр мод бэлддэг байлаа. Багш нь 1971 онд Архангай аймгийн багш нарыг бэлтгэх сургууль төгсөөд 7 сарын 1-нд томилолт аваад Архангай аймгийн хайрхан суманд багангийн багшаар ирж илаа. За тэгээ багангийн багшаар ирэхэд манай сум сургууль боловсон хүч их муутай. Манай төгсөлтөөс надтай нийлээд 5 багш, 1 хөдөлмөрийн багш, 4 багангийн багш. Үлзитийн ерөнхий боловсролын сургуулиас Дамжин дөрж багш багангийн багшаар, Дамжин дөрж багшийн гэр бүлийн нэгдлийн хамтын зэрэг нэгдлийн нэгтлэнгаар ингээд нэг жил манай сургуулийг 6 мэрэгжлийн багш очиж тэр үедээ одоо 70 хэдэн оны үед 68, 70, 71 оны үед манай багшлах боловсролч их багтай байсан. За тэгээд би бол 71 он төгсөж ирээл
40 жил багангийн багш хийсэн. 13 төгсөлт хийсэн. Тэгээ одоо би ажил амьдралын 55 жилийг энэ нутагтаа одоо өнгөрөөсөн. Одоо миний төрсөн нутаг шиг одоо байдаг. Намайг анхны багш болж ирж хаад Сэдэн төрж өгш. Лагжуу багш хичээл эрхлэгч байсан. Тэр үед чинь бол нэг багын дундын хичээл эрхлэгч гэж байгаагүй. Ерөөсөө нэг л хичээл эрхлэгчтэй. Тэгээд бид намайг 71 он 72 оны хичээлийн жил эрхлэгч манайх чи гис сургуультай байсан шүү дээ. Гис сургуультай хэдэн бүр нөгөө нэг Сэрэлт киноны үеийн хэдэн хичээлийн байруудтай байсан шүү дээ. Тэгэхэд ч одоо намайг 71 оноос Сэрэлт киноны нөгөө имлэг тэр чинь байсан шүү дээ. Тэр чинь имлэг байсан. Тэгээд манайх яг тэр нэг хэдхэн цөөхөн байшинтай хичээлийн бай. Тэгээд гэр 3 4 5 гэрт хичээлдэг. Тэгээд дотор барихад дандаа гэр. Тэгээд нэг гэрт чинь 7 8. Тэгээд өвөг төрөнтэй унтснаар бараг 10 түүхэд нэг гэрт байдаг гэсэн. Тэгээд сүүлдээ манайх чинь энэ 320-ын 72 73 320-ын хичээлийн бай. 75 76 оны хичээлийн жил. Энэ 2 75 хүүхдээ хоёр дотор барьж мэрэгдэж эхэлж ирсэн. За би чинь одоо Арангаа аймгийн Мөрөн сум гэж байсан. Тэнд тэр өсөөд Мөрөнгийнхаа баг сургууль, Өндөрлөний 7 жил, Тариатын 10 жил. Тэгээ улсын их сургууль химийн анги төгсөөд Тариатад 3 жил, Өгийн нуурт 1 жил ажиллачаад тэгээ хайрхандаа багшаар ирсэн. Тэгээд хайрхандаа багшилж байсан. Би чинь ганц үе гэрэлж бараадаагүй байсан. Тэгсэн машин сургууль төгсөж ирсэн Монгол хэлний багш. Даваасрын гэдэг нэг охин байж. Наа тэгээд одоо найрж байгаа гэх юм. Хоёулаа гэр бүл болохоор удаа. Тэгээд тэнд хайрхан дээр анхан хормоо хийгээд тэгээд намар нь яг багш нарын баяраар хормоо хийсэн тий. Тэгээд намар нь нэг охин төрөөд нөгөө охин маань охинд маань хоёулаа нэр өгөх гэж бүр тогтож чаддгүй байсан чинь их өргөж эрдэнэ хүү гэдэг хүмүүс. Анхны чи хүүхдэн чинь охин чи анхтайгаа гэж нэр өгчих гэдэг. Тэгээ анхтайгаа гэж нэр өгсөн. Харин чи би анхан 5 дугаар анги дааж аваад тэгээ 6 7 төгсгөөд мандал руу шилжсэн. Даасрын чи яа? Би чинь хамгийн анхны жил багшийн сургууль төгсөж ирэл. Тэгэл хайрханд анхны хичээлийг зааж тэр үед чинь манай багшийн сургуулийн чинь нөгөө багш юуны багш дутагдaltaй гээд юугаар Монгол хэл дунд ангийн багшаар төгсөж ирсэн. Тэгээ хайрханд ирэл төм бодисын хичээл зааж эхэлжлээ. Тэгээд тэнд чинь 1 жил 2 жил болоод 3 жил болсон. Тэгэл миний одоо амьдралын гараа бол ажлын гараа тэндээс амьдралын гараа бас тэндээс эхэлж охин хүүхдтэй болсны гараа бас тэндээс эхэлж ийм л өгөөжтэй ийм сайхан юу гэж байнга бодож явдаг, санаж явдаг тийм л хүнтэй. Хайрхан сумын ерөнхий боловсролын сургууль нь 1926-аас 1967 онд бага сургууль, 1967-оос 1992 онд Хөдөлмөр политехникийн 8 жилийн дунд сургууль, 1992 онд ерөнхий боловсролын бүрэн дунд сургууль болж, шинжлэх ухаан боловсролын үрийг алс буйдхан сум орон нутагт тарьж байна. 71 онд бид нар чинь 8 дугаар анги төгссөн. Тэгээд 71 онд 8 дугаар анги төгсөөд 3 жил суралцаад багшийн сургууль гэжсэн тэр үед багшийн сургуулийн сурагчаар суралцаад ирэхэд буцаж ирээд өөрийнхөө сургууль багшилсан. Тэгээ манай сургууль чинь одоогийн хичээлж байгаа 360-ын байр ашиглалтанд ороогүй. Тэгээ урд захиргааны уртад Хөндөн цагаан гэдэг нэг цагаан байр байсан. За сургуулийн хашаан дотор нэг хүүхдүүдийн хуучин дотор байр байдаг гэсэн нэг байр байдагсан. Тэрэнд бас нэг өөр захирлын контор гэдэг нэг өндөр давжаатай байр. Тийм 3 цагаан байшинд 2 ээлжээр 10 хэдэн анги хичээлжсэн намайг хөшөл. Тэгээд 1 жил бас ажилласны дараагаар 360 хүүхдийн сургуулийн ашиглалтанд ороод бүгдээрээ хоошоо бөөн сургууль руу шийдэж орж ирсэн.
Тэгээд намайг төгсөд ирэхэд манай сургуулийн захирал Сэдэн Дорж өгш багш байсан. Тэгээд удалгүй Мягмаржи багш гэж Эрдэнэ мандал сургуулийн математикийн багш, гэрүүлийн хүн даалгавар багш, биеийн тамирын багш, энэ хоёр сайхан багш ирж манай сургуулийг хөтөлж байсан. Мөн хичээлийн эрхлэгч нь Ням гэж багш ирж байсан. 74 оны 9 сараас эхлээд 1-р ангитай ажиллаж эхэлсэн. Тэгээ ингээд намайг 1-р ангид ажиллаж эхлэхэд тэр хөндлөн цагаанд тэр Дамдан Дорж өгш аагаад аймаа гэдэг байсан бид нар. Нэг сайхан багштай хамт эсмэн болсон азар. Тэгээ тэр багш маань надад анги танхимаа зохион байгуулах ширээ сандал одоо тэр ангиа зэгсээ эмхтэй зэгстэй явж явахталаар маш их тал сурах. Тэр багшийг би одоо мартдаггүй. Тэгээ намайг 1-4-р анги төгсгсөн багангийн маань багш Бандан багш гэж байсан. Тэр багш маань математикийн багш болсон байсан. Тэр багш маань намайг багангид одоо багшийн заасныг санаж байгаа юу минийх үү? Яг тэр зааж гараа гэж зааж өгчээсэн. Тэгээд манай багш маань маш сайн багш байсан. Манай хайрхны сургуульд маш их сайн үнэтэй хөв нэмэр хөрөнгө оруулж ийсэн багш гэж боддог. Миний дээдлийн ангиудад бас төгсгсөн багш байдгийн байна лээ. Хүүхдүүд байдгийн байна лээ. Бид нарыг төгсгсөн. Бидний дараа бас олон хүүхд төгссөн. Тэр хүүхдүүд нь 10 төгсөхдөө 10 гаруй хүүхд шууд дээд сургуулийн хуваар авч ирсэн шүү дээ. Манай сургууль. Тэгээд тэр багш манай сургуульд хүнтэй багш байдаг даа гэж би багштай үргэлж баярлж өгдөг. Тийм сайхан азтай буянтай багш ангид орсон. Тэгээд тэр багш болсны хойно багшаараа заалгасан. Тэгээд сайн багш нарын хүчээр сайн хамт олонны ачаад бас ингээд тэтгэврт гатлаа. Нэг сургуульд ажиллаж байгаад ингээд гарсаа. Тэгээ би бол өнөөдөр ингээд уулзаж өчирж явахт бол манай алтан үеийн багш нар бол одоо энэ хоорон болсон байна. Дараагийн үеийн багш нараас бол одоо миний 4-р ангийн багш Мяхлаар багш манай ангийн багш байгаа. Одоо ингээд ирсэн байна. За тэгээд дараагийнх нь одоо үе бол одоо Сэмжидмаа багшийн үе. За надад одоо хичээл зааж ясан багш нараас бол Мэжидэрж багш, Даваасран багш гэдэг ингээд ийм одоо сайхан багш нар иржээ. Тэгээ би бол одоо тэрний дараагийн үеийн багш болж байна. Тэгээ одоо ингээд эргээд харахад бол үндсэндээ би дунд үеийн багш өгөөд сургуульдаа бол би өөрийн сургуульд бол 1996 онд багшаар ирсэн. 96 оноос одоо би 2000 он хүртэл бол сургуульдаа багшилж байгаад тэгээ 2000 оноос л үндсэндээ сумынхаа засаг дарганы хамгаалалтын газрын даагаар бол гэж ажилласан. Ийм одоо Ахмад багш байна. Мөн одоо сургуульдаа би хамгийн сүүлд бол сургуулийн нийгмийн ажилтан хийсэн. Одоо Монгол улсын хэмжээнд хангалттай одоо нийгмийн ажилтан төгссөн. Ийм одоо багш байна да. Сургуулаа төгсөж ирээд энэ төрлөх сургуульдаа завсаргүй 35 жил ажиллаад одоо тэтгэвртэй гарсан багш байна. За тэр одоо ингэж сурахтаа бол 5 10 дугаар ангийг төгсгсөн байна. 10 12 дугаар ангийг төгсгсөн байна. 2 9 дугаар ангийг сургаж төгсгсөн. За тэгээ байж ах хугацаанд бол аймгийн болон улсын олимпиадад бол шагнараа бэлдэж чадхаасаа чадахгүй үрж залуугасаа явж ингэж бусад багш нартай үлгэр дуурайлуулахыг эрмэлзэж явж байлаа. Тэгээд миний бас найз Батцран маань битээр үеийнхийнх битээр математикээр ингэж багшлаад маш олон улсуудыг бол хүүхдүүдийг инженер, эдийн засагч мэрэгчлээ болгосон. Мөн аймгийн олимпиадад элсэтийн ерөнхий шалгалтаар бол ерөн эхний 5 дугаар байруудад маш олон удаа байр эзэлжсэн. Энэ бол одоо сурагчдын маань хүч бас бидний оролцоо байсан гэдэгт итгэдэг. Тэр үеийн хүүхд чинь нэг хичээл сургуультай шамдаж сурдаг болохоор уншиж бичиж чадахгүй хүүхд гэж баг байдаггүй. Бүгдийг л уншуул бичүүлж, онц сурахгүй ч гэсэн бүгдийг л уншуул бичүүлж сургаж байсан. Миний шавнараас одоо нэг онцлохны юм гэвэл өстой уншиж бичиж чадахгүй хүүхдтэй нэгж байдаг байсан. Үеийн шавнар бүгдээрээ сайн яваа, сайн сайхан яваа. Тэрэнд нь би одоо баярлаж бахархаж явдаг. За хамгийн дурсамжтай зүйл бол одоо энэ манай сумд чинь хонгоц суудаг байлаа. 5 дахь өдөр нөгөө хүүхдээ хичээлийн таслуулахгүй гэж өдөөний хүүхдүүд явах гэхээр нь явуулахгүй онгоцны буудлын хүртэл нөгөө хүүхдийн хараас гүйж нөгөө хүүхдээ яадаг гэсэн хичээлд нь авчирч суулгадаг гэсэн. Ингэж хүүхдүүдээ цагийн алданггүй сэдвийн хоцрогдолгүй сурахын төлөө багш нь их махран ажиллаж байсан та. Тийм ч учраас манай үеийн төгсөгчд маш их ярьдаг, маш их сайн цөмөр одоо төрийн болон төрийн бус байгууллагуудад цөмөр амжилттай сайн ажиллаж байна.
1990 онд Монгол манай аймагт анхны монгол бичиг нэгдэж монгол бичгийн сургалж явагдаж тэгээд 90 оны хүүхдүүдэд монгол бичгийг сургаж ирсэн. Аймагаас боловсролын хилцээс Лунда гэдэг нэг багш очиж манай ангийг шалгаж ирсэн. Аймагтаа бүр 2 дугаар ирнэ гэж орж ирсэн. За би 1981 онд багшийн сургууль төгсөөд тэгээд одоо энэ хайрхан сумдаа ирээл дасралтгүй одоо 39 жил багшлаад 2018-аас 2019 оны хичээлийн жил Гавьяаны хамралтанд суусан. За тэгээд энэ хугацаанд одоо миний хамгийн гоё одоо дурсгалтай зүйл гэвэл би одоо анх 3 жил сурдаг байсан юм. Бага анги чинь 3 жил болоод тэгээд 4 жил дараа нь 5 жил болсон юм. Тийм бүтцтэй болсон юм. Тэгээд би 3 жил бол 3 дугаар анги 3 удаа авч төгссөн. Тэгээ ер нь бол багш үний жаргал юм уу, багынгийн багшийн чудаа жаргал юм уу? 1-р анги авахлахгүй шүү дээ. Би 1-р анги авахтаа л маш их баярлдаг. Нойр хөрөхгүй тэлтэй өстой маргааш нөгөө хөөрхөн хүүхдүүдээ аавна гээл чигтэйхэн баяртай очдөг. Нэг тийм сонир байхгүй юу да, тийм зантай. Тэгэл нөгөө 1-р ангийнхаа хүүхдүүдийг аваад хичнээн хөөрхөн гэж. Тэгэл тэр орж ирж байгаа хүүхдийн нүд, орж ирж байгаа тэр царай мэрэн үнэхээр өстой баяр бахархалтай орчдөг шүү дээ сургуульд. Тэгээ ээж аав нь ч гэсэн хүүхдээ сургуульд оруулах чаа гэдэг хүний амьдрал чинь сургуульд орох чаа гэдэг бол тэр хүүхдэд маш гоё сэтгэл төрдөг юм шиг байна. Тэгээ тийм гоё сэтгэлтэй хүүхдүүд хүлээж авах их гоёо. Хайрхан сумын сургууль бол өөрийн гэсэн үнэт зүйлтэй багтан амжилтыг бүтээж аваа сургууль. 100 жилийн түүхтэй энэ сургууль сүүлийн 20 жилд Монголын сайхан бичигтэн улсын уралдаан Монгол бичгийн улсын олимпиадаас 100 дахь байр авсан багтан амжилтыг үзүүлээд байна. Энэ бол Монгол хэлөвчийн багш нар, Монгол бичгийн дугуйлангийн багш Чулуунбаатар нарын хөдөлмөр зүтгэлийн илэрхийлэл юм. Өнөөдөр Монгол хэл уран зохиолын багш Юмжирмаа 42 сурагчтайгаар биерэн бичвэрийн дугуйланг хичээллүүлж байна. За надтай их олон жил хамт ажилласан. За энэ ангийн хүүхдүүдийн багш Цэцэгмаа гэдэг багш монгол хэлний багш байлаа. Энд сууж байгаа Тэрвш багш байна. За Өнөр Заяа багш байна. За тэр манай түүхийн багш тэгтээ монгол бичгийн үндэсний биерийн тэр сайхан бичгийн юу маш сайхан заадаг тэр Чулуунбаатар багш байна. Бид хэдийн гар нийлж ажилласан. За бас Мөнгөн Цэцэг багш байгаа. Тэр их сургуулийн багш болсон. Тэр багш энэ тэр ажиллаж байсан. Тэгээд энэ хамт олон бүгдээрээ гар нийлж ажиллаж хүүхдүүдээ зөв чиглүүлж чадсан учраас үндэсний бичгээр бол манай сургууль үндэсний бичиг хэл бичгээрээ бас нэр цуутай тийм сургууль болж чадсан. 2006 онд анхны Яэш өгч эхлэхээс эхлээл Яэшд бид нэр хамтдаа бэлдэн л дээ. Тэгээд Яэшд бэлдсэн хугацаанд бол манай хүүхдүүд аймагт дандаа л ихэнхдээ 1-р байраар гараад ирдэг. Тэгээ 1-р байраар эхлэхээр зэрэг 800 оноо шүү дээ одоогийнхоор тийм ээ. Тэр бүх хүүхдийн хамгийн түрүүнд 1-р групп гэж монгол хэлийг дууддаг. Тэгэхээр зэрэг шалгарсан хүүхдүүдийг дуудахаар Архангай аймгийн хайрхан сумаа гэд ингээд дуудагддаг. Тэр нь бол бас их сайхан санагддаг л байсан. За улсын олимпиадад бол би 2 хүүхдийг бэлдсэн. Эртээр уг нь дурдж ярьсан л ах л та. 2009 онд Дулам сүрэн гэдэг охиныг монгол хэл монгол бичиг хоёулангаар нь бэлдээд тэр 2 хичээлээр улсад хоёулангаар нь хүрэл медаль авчихсан. За дараа нь 2016 онд өөрийнхөө сургуулийн 90 жилийн ойн босгон дээр сурагчтайгаа хоёулаа аймагт төрүүлсэн бит хоёр монгол хэлээр. За нөгөө сурагч маань ч монгол бичгээр орсон. Монгол бичгээр 2-т орж. Би өөрөө бол монгол бичгээр 4-т орсон л да тэр жил монгол хэлээ нэгээр. Үгүй аймагта. Тэгээд улсад орохдоо манай сурагч маань 3 дугаар байранд орсон. Лавгочор. Одоо тэр Харамов хөөжийн сургуульд багшилж байгаа сайн багш болсон байгаа. Би өөрөө болохоор 2 удаа улсад монгол хэлээрээ шалгалтанд орсон. Тэгтээ яг вэ дундуур 13 дугаар байр 10 дугаар байрыг авчихсан. За тэр улсын олимпиадад ороход бол их нэр хүндтэй л дээ. Ягаад гэхээр нэр хүндж байна, хариуцлагч байдаг, их хөдөлмөр шаарддаг. Тэгээд Архангай аймгийн нэрийг дуудуулж явдаг бид нэр.
Багшийн мэргэжил хамгийн сайхан. Би 2018 онд тэтгэвдээ гараад одоо энэ амгалан багштай 12 ангийнхаа хүүхдүүд хэлжсэн. Багш нь насаараа маш сайхан гоё цалингаар амьдралаа. Хүүхдүүдэд баярлалаа гэж нөлөө сунгаж байсан. Тэгсэн эдний ангийн хөөрхөн хүүхдүүд тэгжсэн. Та яагаад багшаа сайхан гэдэг гэсэн. Хүүхдийн энерги гэдэг чинь айгүй гоё байдгийг. Ийм гоё хүүхдүүдийн энерги багш нь насаараа ийм гоё багшийн ажил хийж та нарын гоё буйнаар ийм гоё цалин авч ясантай багш нь насаараа баярлж явдгийг гэж хэлж ирсэн. Тэгээ хүүхдүүд гайхаад байсан. Тэр нь хүүхд багш хүн гэдэг нь өөрийнхөө мэрэгжил мэдлэгээс гадна шавнартаа маш их хайртай байх ёстой. Хожигдоод ороод ирсэн хүүхдийнхаа нүдийг хүртэл уншаад энэ хүүхдэд маань ард нь амьдралд нь ямар юм тохиолдолд энэ хүүхд хожигч юу яаж юу гэдгийг сайн судлах хэрэгтэй. Тэгээ одоо би залуу сайхан багш нартаа ч гэсэн хэлдэг. Та нар үнэхээр багшийн мэдлэгийг сонгосон бол мэдлэгийг та нар хүүхдэд түгээж чадна. Тэрнээс гадна та нар шавнартаа маш их хайртай байгаараа гэж хэлж идэгий. Ер нь тэтгэвдээ гаргасаа сүүлийн 10 жил бол би тууж Монгол бичгээр бол бүс аймаг улсад бол дандаа хүүхдүүдэд бэлддэг байсан. Улсад төрүүлээд байгаа хүүхдүүд бол аймаг улсад бол ерөөсөө ойлгомжтой байдаг байсан. Тэгээд бүр яриач гарч ирсэн шүү дээ. Манай харангаа монгол хэлний багш нарын дунд. Яг хөөг цастаач бай, зудтаач бай ингээд айгүй хэцүү үед манай сумчин бас жоохон аймагаас алслагдмал учраас ямар л аймагт олимпиад болно тэр нь битэр гамт өвтөр хүүхдүүдэд бэлдээл яваад очиждаг байсан. Тэгсэн чинь Архангаа монгол хэлний багш нар тэгдэг байсан. Яана нөгөө хайрхны хоёр хөгш багш ирсэн байна шүү дээ. Тэгэхээр зэрэг бид нар бол одоо бараахгүй байна өө. Тэгэл би тэр медалийг аваад явна. Тэгэхээр зэрэг бусдаагаа хуваалцаж сураач хайрхны хоёр багш гээл тэг тоглолдог л байсан тий. Тэгээ хамгийн гол нь энэ сайхан амжилтын үнс юу байсан бэ гэвэл манай монгол хэлнийхэн айгүй сайхан гоё сэтгэл гар нээсэн хүмүүс байсан. За ингээд энэ сургуультай би өөрийн амьдралын 22 жилийг холбохоос гадна миний өвөг дээдэс маань энэ сургуультай холбоотой юм хүмүүс байдаг. 1926 оны хамгийн анх цонхаалан уулын хошуунд 2 гэртэй 8 шавьтай анхны сургууль байгуулагдахад миний өвөгийн аав өвөг эцэг Шир Базар гэдэг хүн маань хамгийн анхны багш байсан. Гэт энэ хүн маань 1932 он хүртэл хайрхан сумандаа бичиг үсгийн багш хийж байгаад хэлмэгдүүлэлтийн жил юуны эсэргүүний жил гэж ярьдаг дээр зүүнтний үеэр амнасаа алдаж өвөгцөн минь амнасаа алдсан байдیں۔ За дараа нь 1936 онд хайрхан суманд одоо анхны сайн дурын сургууль байгуулагдахад миний өвөө Цэвмэд гэдэг хүн одоо анхны ажилчин Осорвайн Цэвмэд гэдэг хүмүүс ажиллаж байхад хамгийн анхны ажил дээр нь ажиллаж байсан юм түүхтэй. Ингээд миний бие өөрийгөө энд олжлох болсон шалтгаан маань өвөг дээдсийнхаа хийж чадаагүй дутуу үйлсийг гүйцээх гэж хувь зээний ихээр хайрхан сумандаа ирж багшилсан гэж боддог. Би хичээнгүй бичиг биерийн бичиг уншлагын гайсэгс дугуулan хичээлүүлж мэрэгжлийн багш нар маань одоо мэрэгжлийн онлоо зааж 2003 оноос хойш 2026 он хүртэл хайрхан сумын сурагчид маань улсын чанартай улс даан тэмцээнээс энэ жил 100 дахь байраа сая сарын өмнө Дэнсмаа маань тусгай байранд орсноор 100 дахь айраг төрөгийг авчээ. Аймгийн хэмжээний уралдаанаас 110 байр авсан байгаа. За энэ сүүлийн одоо сургуулийн үүслийн 100 жилийг үзэх юм бол 5-ны 1 хугацааг маань хайрханчууд маань монгол бичгээр амьсгалж асар олон монгол бичгийн одоо чадварлаг сурагчдыг бий болгосон гэж боддгоо. За тэгээд энэ хайрхан юуны олон сурагчдаас маань Монголын сайхан бичигдэх уралдаанд гэхэд 30 байр эзэлснээс 6 хүүхэд одоо Монгол улсын их сургууль, Монгол улсын багшийн их сургуульд үн төлбөрлөлгүй сурах эрхээр шагнагдаж суралцсан байд юм аа. Ингээд тэрвшгч Гантуяа багш Монголын секцийн маань миний энэ шавнараас нийл улс орон даяар одоо 30 гаруй монгол бичгийн хэлвчийн багш нар одоо бидний үйл ажиллагааг үргэлжлүүлэн гэж явж байна. Хайрхны сургуулийн онцлог амжилтын нэг нь оюуны спорт. Өнөөдөр Шатрал даамны дугуйланд 150 гаруй хүүхэд хамрагдаг бөгөөд сургуулийн авраг шалгаруулах тэмцээнд нийт сурагчдын 50 орчим хувь нь оролцдог нь тухайн сургууль оюуны спортод өндөр ач холбогдол өгдөг төдийгүй хүүхэд багчуудын сонирхлыг татаж авиасыг хөгжүүлэх чухал ажлын нэг болжээ. Чулуунбаатар багш түүх нийгмийн багш гэлээ Монгол бичгийн дугуйлангийн сурагчдтайгаа улсын чанартай уралдаан тэмцээнд өндөр амжилт үзүүлэхээс гадна 100 буудал даамын дугуйлан хичээллүүлж дэлхийн хэмжээний тэмцээнд амжилттай оролцож багтан амжилтын шанг
татаж чадсан нэгэн. За тэгээд энэ сургуульд ажиллаж байх хугацаанд сүүлийн 10 жилийн хугацаанд сурагчдын хүсэл сонирхлын дагуу 100 буудал даамын дугуйлан анх хичээлж байсан. Хамгийн анх хичээлж эхлэхдээ гараар зурцсан хөлгөн дээр ундааны бөглөөгөөр тоглож хамгийн анх дугуйлангаа эхлүүлж байлаа. Гэт энэ 10 жилийн хугацаанд хүүхдүүд маань дэлхийн аварга шалгаруулах тэмцээнээс бат цэцэг маань мөнгө хүрэл медаль, за ганцлагын хүслэн заяа маань хүрэл медаль, Азийн аварга шалгаруулах тэмцээнээс хос алт хас мөнгөн медаль, ингээд дэлхийн даамын холбооны дид мастер, Тэмүүлэн маань Монгол улсын спортын мастер, бат цэцэг амин хүслэн нар маань Зон бодол даамын спортын дид мастер цолуудыг авч Арангай аймгийн даамын төвөгдөх анхдагчид болж байлаа. Энэ хугацаанд хөдөө орон нутаг тэр тусмаа манай хайрхан сумын хүүхдүүд ямар их чадварлаг, оюунлаг байдгийг би олж харсан. Энэ хүүхдүүдийн чадварыг нээж чадсандаа их баярлаж явдгаа. Аливаа уралдаан тэмцээнд орно гэдэг нэг талаасаа тоон үзүүлэлт юм шиг харагдаж байгаа боловч нөгөө талаасаа тухайн ард түмний оюуны бяд чадварыг сорж байдаг гэж боддог. Улсын уралдаанд 100 байр аавна гэдэг хэрийн хүний зүгээр авдаг юм биш. Ингээд 20 жилийн хугацаанд хүүхдүүд маань энэ хэмжээний амжилт гаргаж дэлхийн дивжээнд, Азийн дивжээнд хүртэл хүрч чадсан. Манай хайрхан сумын хүүхдүүдэд ямар их оюуны бяд чадвар нуугдаж байгааг харуулдаг. Арын сайхан хангай нутгийг бүхийн өлгийн нутаг гэдэг. Тэр дундаа хайрхан сумаас улс аймгийн алдар цолтой олон хүчтэн төрөн гарчээ. Сүүлийн жилүүдэд хүүхэд багчуудынхаа ур чадварыг багаас нь хөгжүүлж, бэлтгэл сургуулилтыг тогтмол хийлгэснээр бүхий спортоор аймгийн аварга шалгаруулах тэмцээн, улсын аварга шалгаруулах тэмцээн, ТV дэлхийн хэмжээний тэмцээн уралдаануудад амжилттай оролцож байна. Тухайлбал Кураж бүхийн дэлхийн аварга Боорын Баттэлгэр, Сан бүхийн дэлхийн аварга Инх тайвны гам тогтох, Өсвөрийн Аз твийн аварга Соёл Эрдэнэ Мегмарсүрэн, Ганбаатарын Ганбаяр, залуучуудын Азийн аварга Инх хамгаалангийн Уртнасан, Жудоо бүхийн Азийн өсвөр залуучуудын хүрэл медальт, үндэсний шигшээ багийн тамирчин Ням сүрэнгийн Мэнд сайхан, Кураж бүхийн өсвөрийн Азийн аваргын мөнгөн медальт Баяр сайхны Дөлгөөн баяр нарын амжилтыг дурдж болно. Энэ бол биеийн тамирын багш спортын мастер аймгийн арслан Баяр сайхан, биеийн тамирын багш Буян Баатар нарын шав нарынхаа төлөө гаргасан хөдөлмөр зүтгэлийн үр шим юм. Мөн сүүлийн 10 жилийн хугацаанд үндэсний бүхэд үзэгч олны харааг булаасан залуучууд ч нэмэгдэж байна. Аймгийн арслан Гал Бадрахын Мөнх баяр, Отгонбатын Баяр Баасан, аймгийн зам Батмагнай Мөнх баяр, Отгонбатын Баяр Жаргал, аймгийн начин Содужамдсын Бат Эрдэнэ тэргүүтэй залуучууд улсын цолонд ойрхон бөхчүүдээр нэрлэгдэж байгаа нь бүхийн эрдэм төтөлсөн багш нарын гавьяа юм. Хайрхны сургуулийн бас нэгэн дурдахгүй байхын аргагүй амжилт бол гар бөмбөгийн спорт. Сүүлийн 20 жилийн хугацаанд 14 жилд нь аймгийн аварга болж байгаа нь мөн л чухал амжилтуудыг бий. Хүүхэд багчуудыг спортоор хичээллэх дур сонирхолтой болгож, эрүүл чирэг иргэн болон төлөвшөхөд чухал нөлөө үзүүлж байна. Гар бөмбөгийн дугуйланг спортын мастер биеийн тамирын багш амар уйсгалан хичээлүүлдэг бөгөөд тэрээр үе үеийн шавнараа өнөөдөрч бэлтгэсээр байна. Мөн биеийн тамирын багш Насанбат үндэсний спортын чухал төрөл болох шаган харвааг хүүхэд багчуудад зааж сургах дугуйлан хичээлүүлдэг. Энэ хичээлийн жилд дугуйланд 16 сурагч хамрагдаж, аймгийн гоц мэргэн Баяр сайхан, Цог гэрэл, Бат Эрдэнэ, Чимэд дөрж нар хамтран хичээл сургалтын үйл ажиллагаа явуулж байна. Спортын дугуйлан секцээс гадна хүүхэд хөгжлийн болон соёл урлагийн дугуйлангууд амжилттай хичээллэж байна. Үндэсний хөгжмийн дугуйланг дуу хөгжмийн багш Пүрэв сүрэн хичээлүүлдэг. Дугуйланд өнгөрсөн хичээлийн жилд 26 сурагч хамрагдсан бөгөөд ятаг, ёочин, шанз, морин хур хөгжмүүдийг тоглож сурчээ. Сургуулийн үндэсний хөгжмийн хамтлагтай тэд сум орон нутгийн соёл урлагийн арга хэмжээнд тогтмол идэвхтэй оролцож байгаа нь үндэсний өв соёлыг урлагаар дамжуулан олон нийтэд түгээж байгаа үйлс юм. Анх заяа номин гэрэл багш нарын бүжгийн дугуйланд 60 гаруй хүүхэд 2 ээлжээр хичээлдэг бол амар жаргал багштай найрал дууны дугуйланд 80 гаруй хүүхэд хичээлж байна. Үүнээс гадна ой тогтоол сайжирч төвчээртэй болох математик болон орон зайн сэтгэлгээ хөгжих зэрэг олон давуу талуудтай Рубик шоуны дугуйланд 4-өөс 6 дугаар ангийн 82 сурагчийг хамруулан сургалтын менежер Сарангаа хичээлүүлж байна. Сурагчид 3x3, 2x2 пирамид, 3x3-тай элдв загварын шоу эвлүүл сурчээ. STEM боловсролын дугуйланг Одон Туяа Дижидмаа багш нар хичээлүүлдэг бөгөөд 60 сурагч хамрагдаж байна.
Мөн оюуны хөгжлийн дугуйланд бага ангийн 5 багш, 50 сурагч, дунд ангийн 1 багш, 25 сурагч 2025-аас 2026 оны хичээлийн жилд хамрагджээ. Манай сургуулийн хэтийн зорилго бол сурагчдын хөгжил, багшийн хөгжлийгөө төлхөө анхаарч сургалтын орчныг хэрхэн сайжруулах вэ гэсэн тал дээр бол анхаарч ажиллаж байгаа. За миний хувьд бол захирлын ажлыг аваад бол сургалтын орчныг багш сурагчдын таатай орчныг бүрдүүлэх тал дээр зорилго болгон ажиллаж байгаа. За тэгээ сургуулийн маань халаалтын орчин жаахан хангалтгүй байсан. Тэгээ тэн дээр бол чиглүүлж ажиллаад сургалтынхаа орчныг бол халуун дулаан орчинтой болгож чадсан байгаа. За тэгээд багш нарынхаа ажиллах орчныг сайжруулахын тулд багш нартаа багшийн хөгжил чиглэлээр сургалтуудыг бүрэн авж байгаа. Мөн сургалтанд нь хэрэгтэй компьютер тоног төхөөрөмжийг бол бүрэн авч өгч ажиллаж байна. Мөн сургалтын орчныг сайжруулах чиглэлээр хичээл анги танхимын ширээ сандал, самбар, за тэгээд бусад хэрэглэгдэхүүнүүдийг бол мөн нөхөн хангалтын зардалаараа бол бүрэн авч ажиллаж байна. За ингээд сургуультай хөрөнгө оруулалт татан оруулахын тулд боловсролын яам, орон нутгийн хөгжлийн сан, боловсролын газар, за тэгээд иргэд олон нийтийн тусламж хандиваар бол сургалтынхаа орчныг бол сайжруулан ажиллаж байна. За боловсролын яамны хөрөнгө оруулалтаар энэ хичээлийн жил дотор байранда хатуу эдлийг бол 80% шинжилж чадсан. Ариун цэврийн байгууламжийг бол засварын ажлыг шинээр хийж засварлуулж сургалтын орчныг сайжруулсан. Мөн дотор байрны болон өдийн хоолны тоног төхөөрөмжийг бүрэн шинжилж хоол үйлдвэрлэл үйлчилгээний чиглэлээр хөрөнгө оруулалтыг бол бүрэн татаж ажиллаж чадлаа. Захин 3 кабинетыг байгуулж ажилласан. Персэн кабинет, идүүтэн кабинет, персингийн кабинетийг бол бага дунд ахлах ангиар хичээллэхээр төлөвлөж байгаа. Энэ жилийн хувьд бол бага анги, дунд анги, ахлах анги гэсэн 2 кабинет байгуулсан. Идүүтэн кабинет бол бага анги дээр зөвхөн 1 кабинет хичээлж байгаа. За ингээд цаашлаад идүүтэнгийн кабинетийг 3 болгох, персингийн кабинетийг нэмж 5 болгохоор төлөвлөн ажиллаж байна. За одоо бол сургууль 25 бүлэгтэй. 25 бүлэгт бол нэг 700-аад хүүхэд хамрагдаж ингэж сурч байна. За багшлах боловсон хүчин бол 100% хангагдсан. 42 удирдлагуудаа нийлээд 42 багш сургууль мөржилөгч. Тэгээ ажилчин алуун хагчтайгаа нийлээд сургууль бол нэг 70 орчим хүнтэй ингээд сургууль төлөвшөлт хүмүүжлэх ажлыг ингээд зохион байгуулж явуулж байна. Ерөнхий боловсролын сургуулийн гол зорилго бол шинжлэх ухааны мэдлэг олох хүүхдүүдэд шинжлэх ухааны мэдлэг олох. За бага наснаас нь авиасын хөгжүүлэх. Тэгээд нийгмийн оролцоотой их сайн болгох. Тэгээд зөв төлөвшүүлэх. Иймэрхүү зорилтыг хэрэгжүүлэх. Тийм учраас бол үе үеийн боловсролын яамнаас гаргасан бодлого шийдвэр, засгийн газраас гаргасан бодлого шийдвэрүүд энэ сургуульд нутагшуулах, хэрэгжүүлэх ажлыг бас зохион байгуулж ингэж явж байна гэж. Тэгээд бага боловсрол гэдэг бол ер нь хүүхдийн суур төлөвшил бий болдог хамгийн чухал үе. Манай хамт олон бол хүүхдийг зөв хүн болгож төлөвшөх, цаашид сурах хүсэл тэмүүлэлтэй иргэн болоход нь бол анхаарч ажилладаг. Энэ 25-26 оны хичээлийн жилд бол бага анги 11 бүлэгтэй, 312 сурагчтай, бага анги хариуцсан 11 багштай гэж хичээл зөвлөлт болгож байна. Бага ангид зориулсан секс сургуулиуд бол байдаг. Оюуны хөгжил, STEM, рубрик шоу, тэгэл шүлгийн, дууны гэх мэтчлийн хүүхдүүдийг бол төрөл бүрээр л хөгжүүлээд манай сургуулийн хувьд бол дуулан секцэд нэг хүүхэд нэг дуулан гэсэн тийм өрөөтэй хүүхд болгоныг л ямар нэгэн дуулан секцэд хамруулах тал дээр анхаарч ажилладаг. Нэгэн зууны түүх гэдэг зөвхөн цаг хугацааны хэлхээс биш. Эндээс төрөн гарсан алдартан авиаснууд гэрэлт бие сүүдийн бүтээсэн оюуны их өв юм. Манай сургуулийн анги танхимаас Эрдэм номын аян дөрвөлж улс орныхоо хөгжлийг түүчээсэн үе үеийн эрдэмтэн судлаачид алдраг авиатнуудаараа бид цаг ямагт бахархдаг. Тэдний тавьсан жим, үлдээсэн өв өнөөдөрч 100 зууны түүхийг гэрэлтүүлсээр байна. Ардын эмч, анагаах ухааны доктор профессор Эрээдрийн Лувсан давг, Ажуулдрын гавьяат ажилтан Балганжавын Бардорж, гавьяат уурхайчин Тойвгогийн очир хуйг, гавьяат эдийн засагч Балганжавын Хулдорж, хэл шинжилгээ ухааны доктор профессор Яруу найрагч Довчингийн Отгон сүрэн,
зэвсэг төчний хошууч генерал Ракчагийн гүнчин иш, Дамдны Бямбц огт, үндэсний шаган харвааны үлэмжид архан мэргэн Сундуй сүрэнгийн Ямааранз тэргүүтэй хайрхны сургуулийн төгсөгчдөө салбар бүртээ бусдыгаа манлайлж төр түмэндээ хүндлэгдсэн олон эрхмүүд төрөн гарсан билээ. Тэдний залгам чалаа болж шинжлэх ухаан, соёл, спорт, бизнесийн салбарт амжилттай яваа олон мянган төгсөгчд эх орныхоо өнцөг улам бүрт аж төрөн суун. За би эдүүгээс 46 жилийн өмнө буюу 1980 оны 9 сарын 1-ний өдөр энэ төрлөх сургуулийнхаа алтан босхыг анх алхаж нэгийг вэ ангид илсэн орж Сэмжитмаа багшаар анхны А усхийг заалгаснаас хойш өнөөдрийн хүртэл бас энэ олон багш нарынхаа ач гавьяагаар бас эдийн зэрэгтэй яваад бас баяртай байдаг. За биднийг одоо бас анхны А усх зааж багангийн боловсролыг маань маш их чанартай болгосон Сэмжитмаа багш маань байна. За бидний дунд ангид ороход би 4-р ангид маань бас дөнгөж шинэхэн төгсөж ирсэн манай Гантвэ багш маань биднийг хүлээн авч бас 7-р анги хүртэл одоо бас анги даасан багшаар ажилласан. За ахлах ангид буюу 8-р ангийг маань бас манай Сонио хангаа багш маань хүлээн авч бид бүгдийг бас ангийн багшаар манаас биднийг бас өдөртөн зохион байгуулж сурган хүмүүжүүлсэн ийм сайхан гавьяатай багш нараа. За үүний зэрэгцээ бас бидэнд хичээл ном орж байсан, биднийг сурган хүмүүжүүлж байсан олон сайхан багш нарыг бас эргэн дуурсахад таатай байна. За тухайлбал одоо математикийн багш Шарав Дорж багш маань байна, биологийн багш Лавгсран багш маань байна, биеийн тамирын багшаар бас манай Жамин Базар багш, за техник хөтөлбөрийн багш Намдаг багш, за физикийн багш Цацгмаа багш гэх мэт одоо олон сайхан одоо багш нараар хичээл ном заалгаж эдийн зэрэгтэй яваад би бас хувьдаа бас бэлгшээж бас баяртай явдаг. Зөвхөн ном хичээл гэж яваагүй. Тэнд амьдралын ухааныг сурсан. Хоёрдугаарт нь бид нар тэнд соёл урлагийг сурсан. Хөгжим, дуу, бүжиг, урлаг гэд бүх юмыг бол одоо бид нар зааж өгсөн. Гуравдугаарт нь бид нар одоо гэр ах хичээл гэж ордог байсан. Тэгээ тэр бол биднэрт бас маш их олон зүйлийг сургаж өгсөн. Манай хим биологийн багш Ням гэд манай бас аавын үеэлдүүн хим биологийн багш хийжсэн. Тэр суур их сайн тавигдсан учраас би ижлэгэн л одоо хамгийн өндөр оноогийг аваад анагаахын дээд сургуульд орж исэн. 1978 онд Дөрлөх хайрхан сумнда төрж улмаар 1985-аас 95 онд хайрхан сумынхаа ерөнхий боловсролын сургуульд одоо илсэн орж суралцж амжилттай төгсөж байсан. Тэр төгссөн цагаас хойш 1995 оноос 2000 он хүртэл нь одоо үндэсний батлан хамгаалалт их сургуульд автоинженерийн ангиар суралцж төгссөн. За энэ сонирхол маань одоо манай суманд одоо батлан хамгаалалт салбарт үр бүтээлтэй ажиллаж байсан мундаг генералууд бий. Одоо Гүнчиш генерал, Бямцогт генерал гэдэг. Тэдгээр генералуудынхаа одоо ажил үйлс сайхан дурсамжуудыг хүүхэд байхдаа сонсч өссөн. Тийм болохоор үе зэрэгэн болсон. Тэгээд одоо хоёр генералынхаа мөрөөр одоо эрдэмтэн багш нарын заад сургасан боловсрал мөн нутгийн одоо үг дээдсийнхаа заад сургаж байсан сургаал үг. Одоо энэ болгоныг одоо байнга бодож санаж түүн дээрээ толгуурлаж одоо ихтэй сургуулийг төгсөж улмаар одоо гадаад дотоодод одоо цэргийн хэрэгт бэлтгэгдэж өдний хорондоо сал хүртлээр 31 жил энэ салбарт ажилласан байна. Багш хүний хамгийн том шагнал бол шавь нарын амжилт. Тэдний зөв яваа амьдрал байдаг. Анги танхимаас эхэлсэн тэрхүү эрдмийн оч өнөөдөр амьдралын их далайд зөв зүг чигийг заагч гэрэлт цамхаг болон асжээ. Үе үеийн төгсөгчдийн бахархал, багш нарын маань нөр их хөдөлмөр энэ л 100 жилийн түүхийг амжилт ололтын олон хуудасаар зузаалж байна. 20 дахь жилдээ боловсролын салбарт ажиллаж байна. Ингээд ерөнхий боловсролын сургууль сурсан эрдэм мэдлийг төлөвшөл хүмүүжлээрээ өнөөдөр боловсрол шинжилгээ ухааны салбарт бизнес удирдлагын хамгаалуулах зөвлөл, боловсролын магадлалыг итгэмжлэх үндэсний зөвлөл зэрэг одоо хариуцлагатай чиг үүргийг одоо эрхэлж байна. Хайрхан сумын ерөнхий боловсролын сургуулиас нийгмийн бүхий салбарт түүчээ босон олон манлайлагч, эрдэмтэн, төр нийгмийн зүтгэлтэн төрөн гарсан байдаг. Олон 10 одоо эрдэмтдийн залгамж болж шинжилгээ ухааны салбарт ажиллаж байгаадаа баяртай байна. Тэгээ үе үеийн инженер, мундаг инженер ахнаар, экснер
болон дүүнер байдаг. Тэгээд эднэрийгээ төлөвлөж ярилцлага өгч байгаадаа баяртай байна. Тэгээд миний хувьд болохоор бид ерөнхийдөө чиглүүлжсэн цэцгэн огш бас яг голч анги удирдсан багш байсан болооч тэр ер нь чиглүүлжсэн да хэдэн байна нэрэг л за та нар зүгээр инженер болоорой л гэдэгээс та хэдийг төгсөж явахдаа ерөнхийдөө уул уурхай лид ерөнхийдөө ажиллах хүчин бол тэнд явж байгаа шүү. Оюутлага 5-7 лид ажиллах хүчин тэнд л авж шүү. Та инженер болоорой л гэж цагтаа гэсэн. Багшийн захиасаар аав ээжийн захиасаар тэгээд бас амжилттай төгсөж шинжлэх ухааны технологийн их сургуулийг уул уурхай маркетинг инженер мэргэжлэр 16 онд төгсчихсөн. Тэгээд төгссөнөөс хойш ерөнхийдөө төрийн байгууллага болон Energy Resources дээр яг мэргэжлийн дагуу ажиллаж байгаа. Одоо яг мэргэжлийнхэн дагуу бас компани байгуулад үйл ажиллагаагийн 5 дахь жилдээ өдөртөд явчихна. За манай энэ ерөнхий боловсролын сургуулиар чинь манай эцэг их өө эмээ бүгд л төгсч үеэрээ төгсч ирсэн. Одоо бидний үе одоо би тэгэл манай үеийнхэд найз нөхдөд бүгд л төгсч. Одоо бидний үр хүүхдүүд төгсчлөө. Одоо тэгэл ачцээ нар сургуульд эхнээсээ орцоож эхэлж байна. Тэгээ одоо энэ сайхан сургуулийнхаа одоо багш нар налва багш нарт одоо бүгдэрэнд баярлж талархаж явдгаа илэрхийлье. Одоо энэ сургуулийн чинь төгссөн сурагч дотроос олон мянган малчин төрийн гарч байгаа, олон мянган алдарт уяаш төрийн гарч байгаа. Бидний би одоо 2024 онд аймгийн сайн малчин болж байсан. Одоо манай ангийнхнаас одоо алтан туглын эзэн аймагс муу малчин олон сайн малчин төрийн гарч байгаа. Тэгээ сургуультай бас маш их баярлж байгаа. Эрдэнэ ус сурсны хүчинд бидэд одоо ингэж сайн сах явж байна гэж миний хувьд ойлгож байна. Аранханга аймгийн хайрхан сум малай жохыг олуулсан эдийн засгийн бүтэцтэй. Тэр чудгаараа сургуулийн сурагчдын дийлэнх нь малчдын хүүхдүүд. Тэднийг ая тухтай аюулгүй орчинд байлгах сургуулийн нэг бүтцэн дотуур байрны хамт олон юм. Өнгөрсөн хичээлийн жил дотуур байранд 80 гаруй хүүхэд суусан. Сургуулиас дотуур байрныхаа зөөлөн эдлэлийг сольж боловсон бие засах газар нийтийн халуун усны асуудлыг бүрэн шийдэж ээж бүрэн камержуулж өгснөөр сурагчид эрүүл аюулгүй орчинд сурч хөгжих боломжийг бүрдүүлсэн байна. За манай дотор байр нь одоо сүүлийн үед одоо 210-аас 90 хүүхдийн хооронд одоо ажиллаж исэн. Одоо тогтвол 85-аас 90 хүүхдтэй одоо ажиллаж байгаа. Манай ажилчид нь одоо 4 жижиг 4 тогооч нэг ахлагч дотор байр гэсэн нийт 10 хүнтэй ажилладаг. Одоо энэ жилийн хичээлийн жил 25-26 оны хичээлийн жил одоо 80-аас 85 хүүхдтэй хооронд ажиллаж байна. Энэ жилийн одоо 26 оны төсөвтөөр дотор байр маань одоо шинээр зөөлөн идэл одоо хүнжил гудасч одоо 60 ширхэг ирсэн. За тэрэн дээр давхар ор 45, дан ор 25, шкав 16 ширхэг усраатай бид ийм хөрөнгө оруулалтаас дотор байр 1973 онд ашиглалтанд орж байсан учраас одоо энэ жил 2027 онд одоо шинэ байр барих төсөвт суулгацсан байгаа. Боловсролын салбарт багшлах боловсон хүчний дутагдал, ялангуяа хөдөө орон нутагт мэргэжлийн багш нарын хомсдол тулгамдсан томоохон асуудал хэвээр байна. Гэвч энэхүү нийтлэг бэрхшээлийг сөрж багшлах боловсон хүчнээр 100% хангагдсан нэгэн жишг сургууль байгаа нь хайрхан сумын сургууль юм. Тус сургууль хүний нөөцийн бүрэн хангалтыг шийдэж чадсанаар хүүхэд бүрт тэгш хүртээмжтэй сурч боловсрох, тасралтгүй хөгжих бодит боломжийг бүрдүүлж байна. Өдгөө хайрхан сумын сургуульд нийт 38 чадварлаг багш сурган хүмүүжүүлэгч ажиллаж байгаа. Тэдний чансааг харуулж байгаа гол үзүүлэлт нь багш нарын 30 гаруй хувь нь магистр зэрэгтэй, 85% нь заах арга зүйч болон түүнээс дээш мэргэжлийн зэрэгтэй байгаа явдал юм. Энэхүү чадварлаг хамт олон орон нутгийн сурган хүмүүжүүлэх салбарыг туршлага ур чадвараараа манлайлан ажиллаж байна. Сургуулийн удирдлагуудын зүгээс багш нарынхаа тасралтгүй сурч хөгжих, мэргэжил дэвшлүүлэх боломжийг онцгойлон дэмждэг. Энэ хүрээнд боловсролын ерөнхий газар болон аймгийн боловсролын газраас зохион байгуулдаг сургалт хөтөлбөрүүдэд багш нараа тогтмол идэвхтэй хамруулсаар иржээ. Мөн аймаг улсын хэмжээний олимпиадад багш нар өөрсдөө болон шавнараа бэлтгэн оролцоход нь арга зүй, санхүү болон урамшууллын тодорхой дэмжлэгийг үзүүлдэг. Энэхүү системтэй дэмжлэг нь багш сурагчдын амжилтын буйхааг жилээс жилд баттхан үргэлжлүүлэх гол хөшүүрэг болж байна. Чанартай боловсрол сургалтын таатай аюулгүй орчноос эхэлдэг гэсэн зарчмыг тус сургууль үйл ажиллагаандаа мөрдлөг болгодог.
Энэ чудгаараа хайрхны сургууль түүхт 100 жилийн ойгоо огтон анги танхимуудаа орчин үеийн тоног төхөөрөмж, ухаалаг технологиор ижбүрэн тоноглож, сурагчдынхаа ирээдүйд шийдвэрлэхэд томоохон хөрөнгө оруулалтуудыг хийж байна. Эдгээр томоохон бүтээн байгуулалт шинжиллийн ажлууд нь улс болон орон нутгийн төсвийн санхүүжилтээс гадна тус сургуулиараа өгүүлсэн үе үеийн төгсөгчд, ахмад багш ажилчид, малчид ард иргэдийн халуун сэтгэлийн хандив тусламжаар хэрэгжиж байгаа нь сургуулийн хамтын ажиллагааны үн цэнийг бэлэхний харуулж байна. За төрлөх сургуулийнхаа 100 жилийн ог угтаагаад манай сургуулийн хамт олон манай сургуулийн багш нар сурагчид хамтраад олон төрөлт ажлыг бол зохион байгуулж байна. За ингээд төрлөх сургуулийн 100 жил зориулсан үйл ажиллагаанд одоо багш сурагчдын хамтын ажиллагаа, эцэг эхийн хамтын ажиллагаа, үе үеийн төгсөгчд, үе үеийн ахмад багш, ажилтан албан хаагчид маань өргөнөөр оролцож байна. Одоо 100-ыг дуусгаж 100-ны үе эхэлж байгаа. За ингээд ирээдүйн одоо хайрханчууд, хайрхны сургуулийн сурагчдын одоо сургалтын орчин, багшийн хөгжил, хүүхдийн хөгжил зориулсан хөрөнгө оруулалтын ажлууд бол нэлээдгүй хийгдэж байна. Ингээд нийт одоо 100 жилийн ойд зориулан хандивлаж байгаа нийт үе үе төгсөгчдийн нийт үе үеийн багш, сургууль хүмүүжүүлэгч, ахмад ажилтан албан хаагчдын маань өгсөн хандив нь одоо сургалтын орчин буюу ирээдүйн хайрхны ирээдүй болсон сурагчдын хөгжилд одоо үнэтэй хувь нэмэр оруулж байна. Ингээд 100 жилдээ хандив өргөж байгаа нийт ажилтан албан хаагчид, сурагчид, үе үеийн төгсөгч та бүхэндээ хамт олонныхоо өмнөөс шин сэтгэлийн талархал илэрхийлж байна. Босоо заяат Монгол бичгийн соёлон өвлөж, шинжлэх ухааны нээлт, спортын ялалтын ухаагаар дэлхийн дайдад суурайдсан 100-ны түүхэн буйха. Авьяас бэлэгтнүүдийн ундрагуулсан суу алдарт сургууль минь 100 жилийн ойгоо амжилт ололтоор дүүрэн ухтаж байна. 100-ыг элээж, мянган шав нарыг эрдмийн цагаан сүүгээр цатгаж, амьдралын их хаянд үдэн гаргасан сургуулийн алдар гавьяа үеийн үед мөнхөрөн гэрэлтэх болтугай.